За та бүхэн сайн байцгаана уу? Хамбруул Римбучи багш жодын авшиг хүртээхийн бэлтгэл болгож жодын дадлагаар айдсаасаа хаагцах нь гэдэг сэдвээр номын айлдвар хийхэд бэлэн болж байна. Австрийн Вена хотоос бидэнд номын айлдвараа тавьж байна. За та бүхэн чатан дээрээс энэ хичээлийн эхэнд ба төгсгөлд унших номын айлтгал болон зориулга ёроолыг татаж аваарай. Чатан дотор байгаа. Монгол нэртэй байж байгаа шүү. За ингээд Римбучигээ өгтөж авъя. Short motivation for teachings and practice. За ингээд бид эхлээд номын айлтгал тайлбарна. Санжи шодан хоки шогнан ва шаншу баду дани касуши даги жинсо алюминий өвлөг тэргүүтээ үйлдсэн буян эдгээрээр амьтны тусын тул бурхан бүтэх болтугай. Бурхан ном хийгээд чуулганы дээдэд бодийг хүртэл явуулаад алюминий өвлөг тэргүүтээ үйлдсэн буян эдгээрээр амьтны тусын тулд бурхан бүтэх болтугай. Бурхан ном хийгээд чуулганы дээдэд бодийн хутаг хүртэл явуулаад алюминий өвлөг тэргүүтээ үйлдсэн буян эдгээрээр амьтны тусын тулд бурхан бүтэх болтугай. Хамаг амьтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан лугаа төгөлдөр болтугай. Хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас эгнэт хагц болтугай. Хамаг амьтан зовлонгүй амгалангаас хизээд хагц болтугай. Хамаг амьтан холоор шунан дурлах хүслэн уурлах айлнаас ангид сэтгэлээр унших болтугай. Би сэтгэл гурваар бишингүүгээр мөргмө. Бодит болоод бодолдон ургуулсан үүсмит арвин тэргүүшгүй цагаас хураасан хилэнц нүглээ намынчил муу. Сансар нурваны буян бөгдөд даган байсан муу. Гэгэрсэн бүхэн сансар хэдий орших хүртэл бидэнтэй саатан үлдээд номын хүртийг тасалдуулалгүй эргүүлсээр байхыг дурдтхан сануулмуу. Хамаг амьтны хураасан буян бурхны хутгийг олохын төлөө нөө зориулагдах болтугай. Базар бүми яахум алтан өнгөт ариун шорон сүүртэй. Базар кияахум
Ауга төмөр хашаамд гадаад улсаар хүрээлэгдсэний гол Уусын хаан сүмбэр бол дорноо удамж бит өмнөө замд умра модод өрнөө хүрээлэгч Нарсар ахуба калагны тэдгэрийн төвдөн тэнгэр хийгээд хүний ертөнцид эдиндээ тансаг бүхний гайхамшиг цог учрал дүүхэн төгссөн. Энэ бүх баялагийг эхний дэд язгууруулсан дамжлагын ламнар ядам болоход байцаадва шарвах радига бууднаар хандадагийн сийгээ бүхний харагч дэлхийн мэгмит номын сахиус нугуулдор бишингүүгээр өргөмүү. Ауга энэ хүстэглэр энэ хуертний мандлыг аван сойрох авснаар намайг ажиллан сойрхоо. Сүрчгийн өнөр цэцхэн бүрхүүл газар шороотой түүний гол сүмбрууд дөрөв тэрхийгээд нар сараа хүрээлүүлсэн хүрхтийн орныг хамаг амтны таалал зориулан өргөмүү. Гүрүү ядам ратна мандала хамнэря таяами. Ауга энэ хүстэглэр амтан болгоны хэрэгцээнд тааруулан номын хүрлийг багштай өргүүлэн сойрох. Дэдийн ариун номыг ухаан сэхэрч гэрсэн чанар болоныг хөгжүүлэх болтугай. Ауга номын их хэнгэрний дуугаар амтны зовлон эзлэн жаргаг асар төвлөр дэдийн хувь заяагаар ариун ном сургаал үлдэн дэлгэрэг. Jerkanım şazın kamsımın çüci jaror seçenen yancı tır dala kadın sargili lamalun roi tanjiyenin zome don huda hudu gını jabji ban morosukun jorana tanji kambala don deva chani dasya Angı tüzin yerzoni ta tamcır mavi şer tambi şunu tonzır pi kodamı dela şamsar jar sonzab gir vitanı malı trajan jabrangi tanı tatun kurlo tamiri Dershan yortan ki jar sav şambadanı saksaman pakwa tome jal harjir tombi ngurtanar tondar tenjon zamu Geçineri ki tonki bançya tancan khora yandan pakhwala dola son poder murgele lamar Seçinen yancin jerme damca ya tedbi okara jene khambala yi wandagan takhon kantne jebdi yandaga khor Çernigen dolar zodana nebi panso serder genki baridana sen khizfşena darta danya kandi Nienda sor mayo samdana dorje anjere ji losum ta khis ta je ngonde ande tin lam jong sara ngala ju jo tu jit ba nam la sorwan de kanji trambi dungara kanzar jang kubi sena la mem jo soro wa jena manga ton ton la so Sari lamar nam la sorvande Çaksınır düngara ecendra kedim Çenem yarsu me khun jevara jalla su semcene donla mirda dağınçana Tamba nam ginum tsadı Hello everybody. Bonjour à tous et à toutes. Hola a todos. 大家好，我想是不是还要调试一下？ So your online translations are not silent? E o problemă cu traducerea. Okay, so
today our subject За is өнөөдрийн бидний ярих сэдэв бол overcome the fear. жодын So дадлагын why, тусламжтайгаар we бид made that өөрсдийнхөө энэ subject? айдас хүйцээс хэрхэн ангиж явах Because вэ гэдэг this сэдэв байгаа. is the essential point of the human problems, not just human, but all for all За энэ бол sentient одоо beings. хүмүүн төрлөختөнд байдаг одоо хамгийн том асуудал юм аа. Одоо хүнд байдаг хамгийн том айдас Think юу about байдгүй this. одоо түүнийг We яаж давах вэ? have 80,000 clashes, За бидэнд одоо or you can 80 say гаруй мянган afflictions. 84 мянган All of сэтгэлийн сманас them, байгаа. Биехээс you сэтгэлийн can сманас. say rooted by Энэ бүхэн ignorance, but also юунд үндэслсэн we байдаг can юм бэ гэвэл say бидний мунхагт үндэслсэн байдаг юм. very much rooted by fear. За тэгээд мунхаг нь одоо мунхагийнх нь So, ихэнх хэсэг нь юунд if агуулгддаг юм we бэ гэвэл become бидний fearless, бид өөрсдөө одоо that also we can өөрсдөө муу say юм болохгүй гэж үргэлж айж явдаг. Тэр бол одоо equal бидний биед of барих сэтгэл, бидний мунхаг the сэтгэл түн fully зөвлөж байгаа юм. enlightenment, Buddhahood. As long as the fearlessness is limitless, Бидний fearless, одоо and then, юунаас ч үл айх тэр сэтгэл маань хязгааргүй equal to the Buddhahood. тэр мөчийг бид бурхны So, хөтөлбөрлөө гэж in this үзсэн. case, we Бидэнд can одоо айх юм think юу ч that байхгүй болохыг л хэлж байгаа гэсэн. fearlessness is the underlying or the problem. I mean, Тэгэхээр одоо бидний the бүхий л fear is. асуудлын So доор therefore, нуугдж байгаа тэр шалтгаан нь юу is байдаг юм бэ equal, гэвэл айх сэтгэл. we gain the Өөрсдийнхөө сайн fearlessness сайхны өөрсдийнхөө жаргалын төлөө means одоо we бид have айн сүрдэг сэтгэл. everything have confidence. Тэгэхээр ингээд айх сэтгэл байхгүй бол The бид одоо confidence бүх юмд is the бүрэн most итгэлтэй тийм болж чадна. essential, important to do anything. Тэгэхээр альва нэгэн зүйлийг хийхийн Is not хамгийн talking гол нь юу about байдаг юм бэ гэвэл overconfidence or arrogant. We're talking about real confidence. So that's also come from fearless. So that's why the Chod practice why we call Chod means cutting. за Cutting through. чодын So cutting дадлага through гэдэг means чод гэж юу гэсэн үг юм бэ гэвэл you энэ бол can тасарч татах interpret it in гэсэн many үг. ways, but one way also we can say cutting through all Тэгэхээр fear. юуг тасдах байгаа юм бэ гэвэл бид So, мунхгийн үндсийг If there's no тасдах байгаа. fear, then there is no problem. За ингээд бид мунхгийг So тасчих юм бол practice, одоо ямар ч одоо асуудалгүй you болно can гэсэн say үг. the most fast solve the problem. It is not the most simple. It is not the most basic. It is advanced practice. За but энэ бол also одоо маш Can дэвшилтэд relate it шатны with дадлага юм. anybody because Тэгэхдээ everybody's энийг бол одоо problem хүн болгон underlying дадуулахад is болохгүй the fear. гэх асуудалгүй яагаад гэвэл So when одоо you бидэнд become байдаг айдас fearless, бол then хамгийн how is хүн great болгонд байдаг асуудал тэр юм аа. anybody can imagine. That's why even as advanced practice, Хэдийгээр энэ маш өндөр if you go шатны дадлага details, боловч then хэрвээ some та context maybe you're going to shock. одоо But if we одоо think simple way, энэ дадлага бол одоо хүн болгон тохирохгүй then гэж is үзэж болохгүй. very simple practice of fearlessness. Яг
одоо гүн утгыг нь ойлгох юм бол overcome or fail. Одоо чадахгүй мэдхгүй хүний хүч хүрэхгүй тийм юм бол энэ дадлагад байхгүй. So very important to know first any subject, first the overview, the central point. Even you don't know the whole central point. За ингээд одоо some kind of simple way to relate it yourself. Гол утганд орж чаддаггүй маа гэхэд одоо тодорхой хэмжээгээр энэ дадлагтайгаа бид холбогдож чадах нь бол хамгаас чухал юм. Is overcome or fear. За бидний гол зорилго бол одоо өөрсдийн бүхий айдас хүчээ даван гарах. And how extensive this part is. The central point is overcome. Тэгэхээр бидний дадлага хэр өргөн үнцгий байхаас шалтгаалаад бид одоо өөрсдийнхөө айдас хүчийг даван гарах тийм болцоо юм аа. It should be very clear for everybody if we say this way. Ингэж одоо тайлбарлах юм бол хүн болгонд илүү одоо ойлгомжтой байхаа гэж би бодож байна. For some people. Гэтэ хэрвээ одоо энийг ойлгохгүй everything is under all the problems, all the clashes. Одоо яагаад бидний бүхий л асуудлын гол нь яагаад айдсанд агуулгадаад байгаа юм бэ гэдгийг сайн ойлгохгүй тийм хүмүүс байх юм бол одоо тэдгээр хүмүүс зориулж энэ талаар жоохон тодруулж ярья. If we think about five positions, за ингээд одоо таван түүхрийг бодоод үзэх юм бол Buddhism, the real meaning is there is five negative major five negative emotions. Бидний Нисванысын таван гол түүтгэр to lead in our life is the wrong way. So одоо түүнээс шалтгаалаад бид одоо амьдралдаа алдаатай буруу зүйл хийж байдаг. We call ignorance. Түүний одоо хамгийн нэгдүгээрх нь мунхаг сэтгэл. Ignorance means мунхаг гэдгээр юу хэлж байгаа юм бэ гэвэл know the root problem. Өөрийн асуудлын гол үндсийг and how to solve this. Бидний зовлонгийн үндэс, бидний асуудлын үндэс хаана байгаа юм бэ гэдгийг мэдэхгүй түүнийг хэрхэн шийдэхээ мэдэхгүй байхыг бид мунхаг сэтгэл гэж нэрлэдэг байгаа. So Jod practice cutting that root problem, cutting through. Тэгэхээр жодын дадлагаар бид тэрхүү асуудлын гол үндсийг бид тасдах одоо тэр аргыг бид өөрсөндөө дадуулах юм. In one way we can say you understand emptiness. Одоо нэг талаар бид одоо other way you can say you understand гэж хэлж болно. Нөгөө талаар the selflessness. Одоо би үгүй. Би өөрийн хайгаад байгаа энэ өөрийнхөө төлөө санаа зовоод байгаа энэ би гэдэг чинь яг юу юм бэ? Тэр байгаа мó байхгүй мó гэдгийг ultimate motherhood. Ойлгох. Or you understand the бурханлаг чанар яг юу юм бэ? Femininity. Туйлын бэлгэн гэж юу юм бэ? So that equals have энэ бүхнийг ойлгох одоо or ignorance. Тэгэхээр одоо cutting through энийг ойлгоно гэдэг маань одоо мунхгийг тэр чигээр нь тастаж хаяхыг or the root of the all problem. Тэгэхээр бидний одоо бүх асуудлын үндэс тэнд дагуулгддаг юм аа. Or fears дагуулгддаг юм аа. We have a fear because we have unknown phenomenon. We have unknown phenomenon.
it is no more something you don't know, and then fear comes. Бид үзэгдлийн мөн чанарыг ойлгоогүйгээс бидэнд айдас төрдөг. We Яг can тэр юу explain болохыг мэдэхгүй, that яг overcome энэ одоо fear юу вэ гэдгийг мэдэхгүй байгаа учраас ultimately бид өөрсдийнхөө төлөө санаа is зовж ингээд бидэнд айдас cutting through the төрж ignorance. байна. Тэгэхээр одоо жодын дадлгаар бид энэ And then айдас the хүйцийнхаа second язуурыг poison we тастаж call хаяхад өөрсдийгөө дадуулах юм. the anger or hatred, За ингээд одоо aggression. бусад You are so нэсванэсийн aggressive. бусад түйтгэрүүд if нь you одоо usually- өөр хилэн why хорон people санаа aggressive? үзэн ядалт Because Эдгээр there's нордог. fear underlying. яагаад та ууралж байгаа? Яагаад үзэн So ядаж you байгаа have юм to бэ be гэж бодоод aggressive үзэх юм бол because you try to тэрний defend yourself. цаад үндсэн дахиад таны айдас үүсэж. All this Та айгаад aggressiveness өөрийнхөө comes төлөө from айж санаа зовоод try байгаа to учраас offend yourself. одоо надад л It ямар looks нэгэн like муу юм you болно гэж attacking бодоод байгаа someone, учраас та But ууралж still байгаа. Үзэн is ядаж the байгаа. underline is you try to defend yourself in the Тэгэхээр wrong way. одоо ямар нэгэн байдлаар өөрийгөө that's why хамгаалах тэр aggressive сэтгэл өөрийгөө angry. гэсэн тэр өөрийгөө бодох сэтгэл танд төрөөд байгаа учраас Hatred танд айдас төрөөд байгаа юм. because you Түүнээсээ think болоод there's бусдыг something үзэн ядах, бусдад уурлах, хилэгнэх attacking тийм you, одоо why you нисванасууд hate it. тэндээс гарч ирдэг байна. something very unpleasant За ямар нэгэн because таалагдгүй that's явдал something related attacking you. тохиолдох гээд байна. Над руу ямар нэгэн So that's одоо амтан Is байх under гээд байна. need is Намайг the fear. хорлох гээд байна гэсэн тийм Fear үзэл. of attacking me, Энэ айдас many байгаа ways, учраас not танд physically attacking. өөрийгөө хамгаалахын necessarily. тулд за энэ заавал одоо many бие ways. махбодоор ийм бодит механик атак одоо тань руу дайралт тийм дайралт байх албагүй. Одоо нүдэн дүүгэл үзэгдэх хорлол Then we have тараал attachment. юу гэж боддгийн problem. ямар нэгэн байдлаар энэ надад муу юм хийх гээд Also байна гэсэн underneath айдас танд is байгаа учраас The fear. түүнтэй үүдээд одоо уур хилэн We үзэн are so ядалт зэрэг attached гарч ирдэг and байна. Clinging on. Бид өөрсдийн энэ Why? Because we are fear of losing. бие химэх сэтгэлээсээ бид if you маш have хүчтэй zero fear of зуурчсан байдаг losing, учраас There is тийм no болохоор attachment. айдас байгаа. Хэрвээ танд ямар ч айдас байдгүй л танд ямар ч одоо өөрөөсөө зуурах тийм зуралт байхгүй гэсэн. So everything we are so байгаа attached, учраас л танд айх that өөрийн makes төлөө айх us сэтгэл байгаа даа. difficult to departure, to separate, to За lose. тэгэхээр одоо өөрийгөө If the belongings, then is losing. өөрийнхөө эд юмс өөрөөрөө зогсохгүй Because өөрт хамааралтай тэдгээр зүйлийг алдах энийгээ би there's a алдах нь fear байна шүү гэж underneath. бодохтой зэрэг бидэнд айдас төрдөг. Түүнээс улбалаад одоо шунал хийлэн Jealous, same thing. ата бүгдээрээ энэ айдсаас л үсдэг. You are jealous because you losing, Бидний fear шунал ч гэсэн яг losing this дуртай сайхан competitive юм алдах гад байгаа учраас бид competitiveness. You are the winner, За, ингээд or at least ата хорсол equal. яг You адилхан. think you losing бид that. That's хоорондоо why you өрсөлдөж jealous. чинь надад байхгүй тэр хүнд байна. Jealous. Түүнд Means- атаархах jealous сэтгэл means- эндээс гарч ирчихнэ. You are not happy somebody's success. Хэн нэгэнд атаархна гэдэг бол одоо You're not тухайн happy хүнийхээ somebody's азтай, жаргалтай beauty байгаад or whatever, байгаа нь танд таалагдахгүй байгаа. wealth or whatever. Эд хөрөнгө Because you одоо have танаас илүү fear. эд хөрөнгө, танаас илүү нэр хүнд, Underneath танаас your илүү гоо fear. үзэмж байгаа учраас та түүнд атаархаж байна л гэсэн үг. Та түүнд одоо And become ялагдах гад inferior. байгаа. Та түүний доор орох Why гад you have байгаа this? тийм Because айдас you танд don't look цаанаа the нуугдаж world. байна л гэсэн үг. You only look a very small world and Тэгэхээр одоо something энэ near бүхний одоо энэ айдас and you таныг compete that. хорвоог Then is үзэх You холыг think you're not харахгүй going to success. маш and ойрхоныг you are going харах to- таны одоо You have fear of no таны success. үзэх ертөнцийг ингээд competitiveness. маш их давчуу хязгаартай болгож идэг зүйл бол энэ айдас юм аа. Similarly, everything Үүнтэй адилхан бусад бүх зүйл have underline the fear. бусад of бүх something. асуудлын цаана юу нуугдж идэг вэ For гэвэл instance, if айдас. we put айдас as хүйтс like нуугдж the идэг. worldly concerns, the За ингээ worldly хорвогийн concerns, одоо альва нэгэн явдал ажил төрөл You have өдөр always тутмын энэ
fear of бүх юмны nor gain. цааталт одоо би олж авахгүй л яах вэ? Би And fear of алдчихвал losing. яах вэ? Би хорлогдчихвал яах вэ? Anything. Би гэмтчихвал Always. яах вэ? Өгчвөл яах вэ гэсэн тийм айдас заавал нүгдэж Then идэг. you have fear of Ямар comfort, нэгэн байдлаар like надад муу losing юм the comfort. болох үедээ гэмэн айх тийм айдас танд агуулгаж идэг or you учраас can say lose the success. одоо аз харьцвал яах вэ? Then we Миний have аз таахгүй fear of, яах вэ? we have fear. We are always concerned about praise or recognition. Одоо хорвогийн Because you 8 have ном гэж underneath байдаг. fear, Хин нэгэнд заавал магтуулах. not going to Хин нэг recognize. альва нэг not going зүйлийг to заавал praise. олзуулах. Заавал And the opposite жаргалж going шунах. to be blame. Fear of Энэ blame. бүхнээс шалтгаалаад бидэнд тэр айдас төрж идэх. Everything's fair. Хинч одоо бусдад шүүмжлүүлэхийг хүсдэггүй. Хинч юмаа алдахыг хүсдэггүй. Хинч одоо өвдөж зовхыг хүсдэггүй. Хинч одоо Fear of жаргал таашаалыг л үргэлж хүсэж идэг. not Одоо nor бусдад recognize үл it. тоогдох. Бусдад үл тоогдохыг хинч Fear of хүсдэггүй. Намайг тоохгүй л яана. losing status. Намайг одоо би энэ өндөр одоо байр сууриа алдчихвал Everything is яана. underneath. There's a fear. Энэ бүхний цаана нуугдж идэг зүйл бол айдас, That's хүйдэс. why Тийм учраас the extensive Joel practice, the central жодын point дадлага is одоо дэлгэрэнгүй overcome the дадлага нь fear. энэ хүү бүх айдас хүйдсээ даван гарах тэр аргууд байдаг юм аа. Одоо тэрэнд биднийг дадуулнаа л гэсэн үг. Especially modern time, we have a lot Ялангуяа of fear. орчин цагт бидэнд айх зүйл маш их байдаг. Everybody's so scared. Хүн болгон маш их айдастай амьдардаг. Өөрсдөө And that's мэдгүй ч why байж магадгүй outside гэхдээ you try to make perfect. гадна Because талдаа you are бүх юм scared сайхан, inside. бүх юм өв тэгш мэт If somebody ийм дүр not үзүүлж явж scared, байгаа болохоос биш цаанаа бидэнд inside, айдаг юм not үргэлж fear. байдаг. you don't have to be look perfect outside because you are relaxed. You are relaxed means you have some confidence. Тэгэхээр одоо ингээ But айх when we юмгүй хүн don't бол have this, өөртөө then we have to итгэлтэй be try to өөртөө be perfect, итгэлтэй look хүн and бол everything. заавал тэгж одоо ингээд өв тэгш мэт ийм дүр үзүүлэх шаардлага байхгүй болчдөг юм аа. Why modern time even modern people have a more fear, more problems? Яагаад орчин Why? цагийн хүмүүст бидэнд илүү айх зүйл, илүү асуудал байгаад байна гэх юм бол түүний шалтгаан нь Because the facilities, education, everything is бидний мэдлэг 100 боловсрол times бидний better than амьдарсан орчин used. төрж өссөн орчин So why become worse? маш одоо тохиромжтой, Because тааламжтай байгаагаас тэр. Our focus Тийм is учраас бидэнд external, айх юм бүр илүү байна л гэсэн. external things. Judged by everything appearance and Тэгэхээр external ингээд like одоо this. орчин цагт чинь бүх юмыг энэ гадаад And then you үзмжээр are, тооцдог. how to say, Тийм цаг ирсэн байх шүү дээ. Гаднаас нь харахад ямар байна гэдгээр бүгдийг одоо тооцоод байгаа. Тийм that's учраас why бид lack дүр of үзүүлээд яваад training, байна л гэж. Яагаад гэвэл бидэнд одоо өөрсдийгөө айц хүйцгүй болгож сургах training, тийм дадлага дутагдаад байна. a lack of the emotional training, Бидэнд сэтгэлийн дадлага Only дутаж байна, бидэнд биеийн дадлага дутаж байна. professional training, Бидэнд professional, мэргэжлийн external дадлага дутагдаад professional байна. training, or you can say intellectual training, За бидэнд intellectual оюуны training, дадлага дутагдаж but байна. not Бидний emotional training. одоо сэтгэлийн хөдөлгөөний дадлага ч гэсэн сэтгэлээ But the fear дадуулах is тэр дадлага ч emotion. гэсэн дутагдaltaй байна гэсэн үг. You know, so emotion is controlled our life. Бидний сэтгэлийн хөдөлгөөн бидний амьдралыг одоо захираад байна шүү дээ. Бидний Rational thinking амьдралыг атгах байгаа зүйл юу вэ sometimes гэвэл help бидний a сэтгэлийн little bit хөдөлгөөн. emotion, Зарим хүмүүс сэтгэлийн хөдөлгөөнөө but одоо you have to бүрэн have захирагдаад emotional training as well. маш их одоо If нүгэл no хэлхэнцгийг emotional үлдэж training, байдаг just учраас intellect, бид сэтгэлэн can't solve all the сэтгэлэн problems. дадуулах нь маш чухал юм аа. Why? Зөвхөн Because оюун санаагаар emotion ойлгох is нь хангалтгүй stronger байна. than intellect thinking.
Тэгэхээр оюунаар бол Because биднээс emotional ойлгож is байгаа. more natural. Оюунаар Emotion ингээд is more хүмүүс хилээ natural than тайлбарлаад өгөхөр intellect өө тийм training. байх шүү гэд ойлгочиход байгаа. Гэтэл тэр ойлгосноо биднээс дадлаг болгож That чадахгүй. means Амьдрал дээр хэрэгжүүлж it's чадахгүй. not mean we cannot have emotions. Тэгэхээр бидэнд сэтгэлийн We хөдөлгөөн can have a ямар lot of сэтгэлийн emotions, хөдөлгөөнгүй no болох юм уу problem. гэвэл үгүй. But we Харин have to have a training how emotions сэтгэлээ бид works, дадуулж одоо how сэтгэлийнхаа we хөдөлгөөнийг use зөв emotions залуурдаж сурах хэрэгтэй байна. more better way. Тэхийн юм бол That одоо is lack альва of асуудлыг бид илүү сайнаар modern шийдэж time. чадах болох юм. Орчин цагт So одоо pure энэ practice you илүү can амаргүй consider болчиход байгаа. Яагаад гэвэл бидний as орчин маш very expensive тухтай байгаад байгаа. emotional training Тийм учраас бидэнд одоо and focus сэтгэлээ overcome дадуулах the fear. амин чухал шаардлагатай. Өөрийн айдас хүчийг даван гарахын тулд бид сэтгэлээ дадуулах хэрэгтэй. Overcome the fear is not just even Айдсаа давж гарна гэдэг нь superficial way. зүгээр ийм But it өнгөн is талдаа ийм much хөнгөмсөг more deeper байдлыг бид way. хилээгүй. Илүү сэтгэлийнхээ гүнд Incredible deeper way бидэнд мэдэгдэхгүй is тэр далд emotional нуугдаад training. байгаа айдсыг даван гарахыг бид одоо You зорж consider байгаа. that. Also, Мөн түнчлэн what we have lack of is modern time бидэнд одоо дутагдаад байгаа тэр зүйл бол generosity, өглөг love and kindness. одоо бусдад их Many өгөөмөр things lack of. хандах бидэнд одоо альва сахилга баттай хандах Why lack of? бидэнд ёс суртахуун дутагдж We have байна. to see why is it Тэр бүхэн бидэнд because the дутагдж байна. modern focus is Яагаад гэвэл орчин individualism. цагт бидний одоо гол анхаарлаа тавиад You байгаа don't юм. need anybody. We try Одоо to set up айгу I don't need хувь anybody. хүний чанартай болчихсон. Бид I have my зөвхөн phone, my money, өөрсдийгөө- my bank, my зөвхөн password. өөрсдийгөө бодоод байна гэсэн үг. Зөвхөн өөрийн биеийг and nobody know Миний- my password. бие болон I can do миний anything with my миний finger. банк аккаунт, миний That's тэр юм, retraining. миний That's we төрөнг, are focusing. миний нэр төр. So that is Орчин individualism. цагт бид үргэлж одоо So this хар амиа individualism за хар амиа хичээгээр зогсохгүй is зөвхөн not ганц human өөртөө nature. анхаарал тавьдаг нь ихссэн учраас is humans бусдад need анхаарал тавих share. нь багасчихсан учраас бидэнд Humans is not айдас enough улам just have илүү good их. food and these things not good enough. We need human relationship. Одоо бидэнд But ингээ human сайхан хоолтой, relationship сайхан is all хувцастай байх нь becomes- хангалттай биш become байна. Бидэнд is хүн superficial. хүмүүн төрлөختөн Why хоорондоо becomes харилцаа superficial? Because холбоотой байх нь you чухал байна. Think you don't need anybody. You just need Би somebody л болж temporarily ивэл in надад limited хинч ways. хэрэггүй. You need it. Би but бусдын you don't тусламжгүйгээр really би need. болно. Huh? Надад хэний ч тусламж And хэрэггүй we гэсэн shift тийм that way. So тийм there's some people, some одоо individuals ядмаг even үзэлтэйгээр think I бид need it, but юунд you ч have no хүрэхгүй. choice because Бидэнд the бусдын whole тусламж world shifts that way. хэрэгцээгүй ямар ч тийм Huh? цаг мөч гэж бидэнд байдаггүй. So what? The only way we have to recognize, we have to realize we are going the wrong way. Тэгэхээр одоо бид Humans need өөрсдөө relationship буруу and зам more руу deeper бид level. буруу замаар яваад байна шүү гэдгийг таних одоо ганц And арга бол More энэ security бусадтай хэр in more холбоотой deeper байна level, гэдгийг not just таних. in like money. Money security is good, but that's only is not good enough. So you have to have Зөвхөн мөнгөтэй байх бол emotional бидэнд security. хангалттай биш ээ. not Тэр бол just одоо бидэнд financial үргэлж жаргалтай байна security. гэсэн баталгаа болж чадахгүй. We need many securities. Бидэнд одоо янз бүрийн баталгаа, янз бүрийн одоо So- хамгаалалтууд хэрэгтэй болчиход байдаг. That's why Банк аккаунт одоо имэйл бүх юмд we ингээд cannot бидэнд have пассворд genuine хэрэгтэй. love and Бидэнд одоо бүх compassion юмд and ийм these нууц things зүг very difficult хэрэгтэй, because нэвтрэх нэр хэрэгтэй. even Эн чинь бол одоо people таныг өөрийг understand чинь хамгаалах юм, intellectually, бусдаас it's хамгаалах. good thing Тийм л have, одоо we have чиглэлтэй юмнууд байгаа compassionate and love. Бидэнд blah. хайр, инэрхүү, өгөөмөр сэтгэл, practically сахилга бат, it's ёс very суртахуун, difficult төвчээр, because хатуужил, You are not trained хичээл this way. зүтгэл тэр бүхэн And the дутагдаад whole зөвхөн world not одоо shift өөрөөрөө this ингээд way. хязгаарлалчаад байна л гэж So ойлгоход. we need change direction.
Тэгэхээр одоо бид чиглэлээ өөрчлөх хэрэгтэй. how we world shift also. Бид We are чиглэлээ small өөрчлөх people юм бол have to realize хүн this болгон and then өөр өөрсдийнхөө чиглэлийг you can өөрчилж иж influence бидний more ертөнц people, өөрчлөгдөх гэдэг. and then more people. One person Энэ influence 10 одоо people and then 10 people бидний энэ can үзэл influence санаа 100 олон people. хүнд хүрч 100 олон can хүнийг influence хамрах 1000, тусмаа олон хүний амьдрал can чиглэл нь influence одоо зөв 10,000 like болж that way. тэгснээрээ бидний нийтийн shift. энэ ертөнц маань тэр чигтээ одоо тэр зөв рүү So- өөрчлөгдөх гэдэг. Тийм учраас Jod practice жодын showing дадлаар you this is more Бид- deeper level. одоо илүү гүнзгий The төвшөнд most deeper сэтгэлийн level илүү гүнзгий generosity, төвшөнд бид the яаж most deeper айцаа of даван гарах loving юм бэ гэдгийг kindness, одоо бидэнд and зааж especially сургаж, дадуулах compassion, юм. I say. Okay? ялангуяа энэрэнгүй сэтгэл. Compassion, I think people have wrong understanding. Бодийн энэрэнгүй We сэтгэлийг have to хүмүүс буруу understand ойлгох right нь way. байдаг. Because usually when we say За compassion, ингээд people think, ерөнхийдөө oh, compassion. бодийн Oh, энэрэнгүй сэтгэл нэгүсэл гэж I'm ярихаар хүмүүс sad for other оо people ингээ suffer. бусдын зовлонг хараад And then маш I их have гуниглаал this, ингээл sadness, өрөвдөөл инхийг хэлж sad гинэ гэж from хүмүүс sadness. андуурдаг. Other people Энэ бол одоо from тийм suffering. уйтгарлаж гуниглах сэтгэл Then огт I биш юм аа. have, generosity and to help them. Huh? Тэгэхээр бод сэтгэл гэдэг бол бусдад туслая гэсэн тэр өгөөмөр сэтгэлийг хэлж That байгаа. is not a real Бусдыг compassion. Okay? хорлохгүймсан гэсэн This тэр ёс is, you суртахууныг can хэлж say, байгаа. starting point Бусдын муу compassion maybe. Зан үйлд Starting point. өөр төвчээртэй But it's хандах not тэр real төвчээрийг хэлж compassion. байгаа. Real compassion Жинхэнэ is энэрэнгүй нэгүсэлт сэтгэл гэдэг бол direction of fearlessness. аимшиггүй айх зүйлгүйд хүрэх тэр замыг You're not хэлж. afraid anything. You're not scared anything. Айх юм юу ч байхгүй. Та Or at юунаас ч least айхгүй тийм you're less аимшиггүй scared. You less have аимшиггүй fear. чин зоригтой болохыг бид бод сэтгэл бод So that садваа means- гэж ярьдаг. Compassion means you care more than yourself. Тэгэхээр инэрл гэж яг юу юм бэ And you are гэвэл та not scared, care өөрөөсөө more than yourself. бусдыг бодож сурахыг бид инэрл гэж хэлж байгаа. Яагаад гэвэл You care та өөрийн about the төлөө айх world. биш, түүнийхээ care оронд about та the бусдын globe. төлөө санаа тавихыг хэлж байгаа. You care about humanity. Тэгэхээр Ah. бусад хүн төрлөختнийг бодно Because гэдэг normally маань people don't care once means зөвхөн scared өөрийгөө again. бодсноос хамаагүй илүү ашигтай. Scared means Яагаад гэвэл how can I care танд өөрийнхөө everybody? төлөө тийм айх айдас I чинь have алга to болчих. care myself. Яагаад айж чинь? Яагаад гэвэл та is өөрийгөө impossible эрхэмлэн I үзээд care байгаа учраас everybody. тэр юм. Түүнийхээ оронд бусдыг эрхэмлэх It сэтгэлээр sounds солих like юм бол true. Sounds like true in many ways. за энэ бол одоо хамаагүй I'm илүү one. ашигтай гэдэг нь ер нь Everybody care үнэн мэт themselves. санагдаад байгаа. I can't care everybody. But the care is your attitude and emotion. За ингээд та одоо Is бүх not амьтанд туслая гэсэн сэтгэл physically төрүүлчихээр Have to би serve бүх everybody. амьтанд тусалж чадахгүй штэ би чадахгүй гэд бодож иж магадгүй. Тэгвэл танд тэр What does make difference туслах is юм сан гэсэн you have тэр a сэтгэлийн caring- сэтэл байгаа нь not scared to тэр care нь хамгийн everyone. чухал юм. Тийм сэтгэл байгаа нь л хамгийн чухал. Usually scared because you think you mixed. I care means I have to physically take care everybody. Бусдыг бодно гэхээр одоо заавал But you хүнд don't have одоо to бусдад physically ингээл эд care хөрөнгө хоол everybody. хүнс бүх юмар ингээд Not the би start бусдыг point. бүгдийг өлсгөлөн хүн болгоныг би You хооллоод train иж yourself. чадахгүй штэ гэж та бодож байгаа бол Emotionally, хамгийн гол your нь attitude. сэтгэлийн энэ сэтлийнхээ Not хувьд та scared, care хүн everybody. болгон You бүх have like өсөөсөө you will хүн have болгон mind хоолтой training. байгаасаа гэж care бодож байгаа everybody. тэр сэтгэл чинь л бод сэтгэл агуулдаг. So care everybody means any chance, Амьтан болгоныг одоо you бодно have гэхээр any opportunity you can help somebody. танд хэн You are нэгэн ready. бусдад туслах ямар You are нэгэн ready тийм because you are бололцоо trained. олдоосой гэж бодож байгаа чинь That time you are very угаасаа happy. бод You see as сэтгэлийн opportunity. энэ бодийн You энерги see as a юм. great opportunity. Энэ бол You don't бусдад see, туслана oh my гэдэг бол God, одоо маш again I том have to do боломж this. танд нээгдэж байна гэсэн You үг. don't see Танд that way. маш том So you боломж. see, your mind Та is бусдад different.
туслах боломжоо have маш less fear. нандиннан үзэх Fear хэрэгтэй. means it just За энэ бол you одоо don't want to do айдсаа it, даван гарах means is одоо маш underlying томараг. is fear. Or if I do this, then this. You think За something disadvantage. ингэчих юм бол надад ийм You юм know, тохиол that's гарна the гэж fear. тийм айх айдас Fear танд means I means алгуулж. fear means this. Би гэдэг сэтгэл байгаа л бол танд айдас then you байж. have Та би гэдгээсээ даван That гарч isn't харж fair. иж бусад you гэдэг think рүү this is харж some иж та disadvantage. айдсаа даван гарахын одоо үүдэн нэгдэх юм аа. Үндсэн тавигдах юм аа. So that's why I'm saying compassion means the courage. Энэрл нэгүсэл гэдэг маш их You have зоригтой courage байхыг to хэлж care. байгаа нэг талаар. You're not Та одоо careless. Careless өөрийгөө means coyote. тоохгүй And compassion бусдын means төлөө явах тийм зориг зүрх танд бий болж байна л гэсэн үг. courageous. Энэ бол маш зоригтой, аимшиггүй одоо баатарлаг So Jod тийм байхыг practice хэлж байгаа. Жодын shown this дадлагаар very deeply. бид одоо яаж үүнд Very хүрэх юм бэ deeply. гэдгийг маш гүнзгий үзүүлдэг. Жодын дадлага бидэнд яаж аимшиггүйд хүрэх вэ гэдгийг And then also we сэтгэлийн have to маш think about гүнзгий this. төвшөнд When we үзүүлдэг юм we аа. have a fear, За бидэнд ингээд айдас Scared. үйлс байгаа цагт and then no scared. What is the differences? Why айх difference сэтгэл come. бидэнд байх ямар ч аимшиггүй байх энэ хоёрын ялгаа нь юу юм бэ? Маш их ялгаатай. when we Танд scared айх юм байхгүй physically гэдэг somebody attacking, юу ч байхгүй нь гэдэг чинь маш их эрхчлөө үсттэй. then we have two possibilities of За few ингээд levels of possibility одоо бодтойгоор хин нэг нь танилуу ингээд to дайрья гэж secure бодоход oneself. одоо Usually, okay, we build around fence за өөрийгөө тойруулаад or ингээд we хашаа try барьж to болох keep юм. some weapons. За эсвэл та ямар нэгэн Or we өөрийгөө can хамгаалах keep dogs. зэвсэг бэлдэж болох юм. Whatever we try to do in this Одоо build бид around, юу ч ямар ч you know, арга like, хэмжээ we авлаа have гэсэн a lot of бидний тэр айдас financially we scared. That's why алга we болж арилгахгүй. have insurance, buy insurance like this. За ингээ биднээс одоо Everything амь даатгал, автын is- даатгал, байрны It's даатгал, not a real solution. эрүүл мэндийн даатгал бүх даатгал It's авч гинэ just гэдэг чинь бид одоо өөрийгөө л хамгаалах Possibility энэ of solution. хашаануудаа бариад It's байна. not real гэсэн үг. solution because Энэ бол яг хуу it's биднийг not хамгаална. yourself Гэхдээ is энэ бол strong. айдасгүй Is болох you тэр are боломж relying on биш юм шүү something дээ. else. Ямар ч that means айдасгүй no болчих guarantee. юм бол бидэнд ямар ч даатгалын хэрэггүй болчих. But still we try to do this because we don't have any other options. Тэгэхдээ бид одоо яг бидэнд өөр арга So байхгүй the байгаа real- учраас бид тэдгээр олон real даатгалуудыг is- авахаас шүү аргагүй Real болдог. security is Харин you overcome яг this ignorance. жинхэнэ даатгал одоо Ignorance жинхэнэ means туйлын таныг When we аврах say, юм чинь юу oh, юм бэ if гэвэл I don't do this, айдас then I хүнсээсээ could have салах. this problem. But we don't know it would have problem. За бид even одоо finance, альва нэгэн For instance, асуудал oh, I have to бидэнд have тийм this юм finance тохиолдвол security, яана this, гэж айдаг. otherwise I Тэр will яг have problem. But тохиолдоо ч үгүй ч you don't know you will have problem or not. мэдхгүй мөртлөө You don't цаана even тийм know how айдас long бол live байж л you are. байдаг. Huh? айдас байгаа You учраас have even the time to тэрийг use this урьдчилан сэргийлж money and ингэж everything. өөрийгөө хамгаалах тийм But арга we руу don't бид think that шилждэг way. байна. But the real security is Тэгэхээр биднийг хамгаалах цорын You ганц know одоо жинхэнэ what is аврал юу юм бэ what гэх will юм бол happen. I know how long I live. би If you хэр know удаа амьдрахаа exactly how мэдэхгүй long I шүү дээ. live, what I need Яг надад exactly how хэд much хоног money I үлдсэн бэ need, гэдгийг би хэлж А? мэдэхгүй. how much is useful and how much is useless. If you know Надад хэр that, их хэрэгтэй, then is ямар real хэр баг security, хэрэгтэй isn't it? гэдгээ би мэдэхгүй. even you don't have no money, zero money, but you know I'm not going to have financial problem. Хэрвээ та ямар ч Somehow I мөнгөгүй survive- мөртлөө надад I survive санхүүгийн this way, ямар ч асуудал survive, гарахгүй I'm дээ going гэж to be survive this way. You know exactly 100%. Then you have no fear. No fear. та and одоо you have real яаж security. санхүүгийн одоо similarly, асуудалд your орохгүй байх practice вэ гэдэг арга замаа мэдж ивэл танд Build мөнгөгүй the байсан ч solution. гэсэн You have no айх айц fear байхгүй болох юм аа. because why you have Одоо fear?
гэж where жишээгээр is the root тэгж problem, үзэж болно. and then cutting through all these Тэгэхээр энэ root жодын problems. дадлагаар бид одоо бидний энэ that's бүх why зовлон I'm saying энэ айдсын The үндэс truth нь хаана байгаа solution гэдгийг is ухаж олоод the түүнийг most тасдаж deeper, хаях тийм дадлагыг хэлж байгаа. how to say, the most advanced way За энэ бол одоо of маш overcome дэвшилтэд fear. маш өндөр зэрэглэлийн дадлагаар бид So одоо when we зовлонгийн overcome fear, үндсийг, there is no айдсын problem, үндсийг, anything. мөнхгийн үндсийг тасдах юм аа. So that is the essence of Jyot. Жодын Okay? дадлагын гол шим нь энэ л юм. Миний саяны ярьсан үүнд л Oh, агуулгаж байгаа. okay. Maybe I leave here, so then you can have questions. За ингээд Everybody have миний ярих questions зүйл бол and энэ you хүрээд can- төгсөж байна. Хэрвээ хин нэгэнд You асуулт can байгаа бол би not only just questions, одоо but асуух you зүйл can байгаа have- бол би хариулъя. you can tell share your За thoughts. ингээд асуулт төдийгүй ер нь энд And байж then байгаа you can хүмүүс have a debate or whatever. өөрсдийнхөө You have confused санал or you сэтгэлдлийг experiment, юу гэж бодож and бодол whatever you санаагаа have, эсвэл maybe this more хэлж enjoy than болно. you just, Эсвэл listen to me. надтай мэтгэлцсэн ч Ah. болно шүү. Good? Yeah, if someone wants to talk, just from here, then you can use the microphone so that the translators they can also translate your question. Welcome to come. За ингээд хүмүүсээс ямар нэгэн санал бодол эрхийг бид хүлээж байна. Hello, Rinpoche. Glad to be here. I think the long sadhana of Taranatha, of Chod, it talks about the interdependence of relative and ultimate truth. Now, from the Shentong perspective, a relative truth is empty of itself. За And шандун үзлийн ultimate үднээс truth авч үзэх юм is бол empty of одоо other. үзэгдлийн So how is it that хоосон гэж үздэг. relative truth and ultimate truth are interdependent when it seems that that also they don't touch? If relative truth is empty of itself, but ultimate truth is not, how is it that relative truth can affect or condition ultimate truth? За so that ингээд they are шандун interdependent? үзлэр бол So одоо I'm struggling with the interdependence of the two truths. өөрөө If үгийн you could хоосон enlighten that. Thank you. одоо рандом question. үзлэр бол өөрөө үгийн хоосон, шандун үзлэр бол Very бусад high үгийн question. хоосон гэд энэ Very хоёрыг high, одоо very high хоорондоо яаж philosophy question. Okay. хоорондоо энэ So хоёроо I have яаж to try, зөрчилдөхгүй байх вэ гэсэн асуулт tell байна. this. Firstly, relative truth Юуны төрөн is харьцангуй үнэн бол dependent on ultimate truth. But туйлын the үнэнд ultimate truth is not dependent anything. харьцангуй үнэн Not туйлын dependent үнэнд on relative үннээс truth, харгалзаж not dependent байдаг with anything. оршдог бол What's туйлын wrong? үнэн харьцангуй үннээс харгалзахгүй. Okay. So, За товчоор хэлэхэд бол энэ хоёрын харьцаа ийм л юм. in that case, Харьцангуй үнэн бүх юмын Many people шүтэн maybe барилгад can think. тулгуурлаж шүтэн барилдлага гэдэг маань that угаасаа means туйлын үнэн чинь шүтэн барилдлага юм. Тэгэнгүүт туйлын үнэн бол юунаас ч үл practices харгалзах юм аа. is in relative truth level. It's not ultimate truth level. So how going to be effect that in reach the ultimate truth? Probably. If you have that question, that's doubt. The answer, in my point of view, I don't know other people's point of view, but in my point of view, this is when we're talking about the ultimate truth, we Бид have to одоо туйлын understand the үнэн relative гэж truth ярихад is never exist. туйлын үнний Never үүднээс ярихад exist харьцангуй whatsoever. үнэн гэж хизээч оршдоггүй. But this Туйлын үнний only үүднээс харахад. compare the ultimate truth. Тэгэхээр энэ бол Otherwise, одоо of course, exist. That's why we're talking today here. тэгэхээр одоо We туйлын are үнэтэй here exist and харьцуулж we ийж talking and харьцангуй үнэн listen гэдэг юм гарч And ирж байгаа. discussion. But
when you compare something, then different. За ингээд альва зүйлийг So, харьцуулж ингэж үзэх юм бол This энэ бол finger, маш өөр. compare this one is tall, but За then энэ compare this. хуруутай харьцуулахад урт нарийнхан байна The same гэвчлэн way, ингэж when you харьцуулсны compare дүнд бид the absolute ultimate truth, then is no further so. Then relative truth becomes nothing. тэгэхээр туйлын Okay. үнний үүднээс ярихад So бол then харьцангуй all үнэн ч гэж relative байхгүй. activities and the enlightenment, everything it works Туйлын in үнэтэй that field, харьцуулах зүйл ерөөсөө огт байхгүй. not works, Түүнээс цаашаа зүйлгэж бол байхгүй. nothing to do with the ultimate truth. Then maybe people confuse, oh, then how can we work on ultimate, the relative truth level? We practice a lot of, unmerit everything. Харьцангуй төвшний What does харьцангуй үнний төвшөнд бид help маш их reach олон зүйлийг дадуулаад the ultimate truth? The absolute, the Jantung Buddha nature, how we reach there. яаж одоо шандон үзлийн In тэр that туйлын level, үнэн there is a гэдэгт high хүрэх question. юм бэ? So then high answer is you didn't reach anything. You За already ингээд reached. хамгийн өндөр төвшний хариулт бол үнэндээ танд хүрэх зүйл гэж бол огт Before байхчгүй. You have illusion Хүрэх something цэг гэж is бол угаасаа didn't, байхгүй. nothing existence for existence. Яг But туйлын төвшөндөө бол юу ч whenever тэнд you оршдоггүй. realize, then is, oh, nothing's happened. All is not true. Just like waking up your dream, then you know all туйлын is not төвшөнд true. хүрэхийн үед бид энэ Never бүхэн existed. чинь You never been бүгд there. хизээч Never did болоогүй this. энэ бүхэн чинь төөрөгдөх But юм you бэ don't really шүү care now anymore. гэж тэгэхэд л Same бид thing. ухаарна. Яг маш Is that удаан answered or not? унтсан зүүднээсээ сэрж байгаа мэт. Okay. Оо эн Also. чинь зүүд байсан юм байна шүү дээ гэж л мэдх юм. Харин харьцангуй төвшний Any more questions? ертөнцид харьцангуй үнний төвшөнд амьдарч байгаа одоо үед бол бидэнд түүнийг одоо тэр мэтэр мэдрэх аргагүй маа. Online people, if you don't have question here, huh? Online, no question. Since I don't have a microphone, maybe you can repeat the question then. The drum, right? About the drum? There is one person asking, I don't have a drum. Is that okay? Yes, that's okay, no problem. За ингээд зүүдэлдэггүй хүн зүгээр үү гэсэн асуулт байна. Зүүд үзэхгүй байх нь зүгээрээ санаа зовлтгүй гэж. Тэр бол асуудал биш ээ. Тэгэхээр зүүдэлдэггүй хүн гэж байхгүй зүгээр бид зүүдээ танихгүй л байгаа л гэсэн үг болов уу? What makes truth so powerful? Yeah. Is why, because it's why working with our ultimate nature. Is that the reason? Why? What makes truth? Oh, yes. We are. Yeah, we. Of course, is the ultimate truth. We targeting to reach ultimate truth. За ингээд In асуулт truth нь way сонсогдсонгүй. is more advanced way, more fast way. That's why. Бидний зорж байгаа зүйл бол That's why we гарцаа туйлын cutting through үнэнд хүрэхийг the зорж байгаа нь бол гарцаагүй. root problems, not the Тэгээд түүнд surface хүрэх одоо problems. маш хурдан замыг We маш targeting товч the замыг root л бид problems, ирж хайж cutting байгаа through, гэж ойлгоход болно. not the secondary problems, or you can say the superficial problems, Тэгэхээр өнгөн талын хоёр дэгч or you can say not the branches шалтгааныг we бид арилгах targeting, биш we бид түүний targeting at үндэс the рүү root одоо problems. үндэстэй нь Yeah. харьцнаа л гэсэн үг. Үндэстэй нь тулж ажилланаа л гэсэн үг. Somebody also asked if the fear of death is addressed in truth practice.
is the fear of death? Is the fear of death also addressed in the truth За practice? өглөө сайхан айдас бас энэ айдсанд орох уу гэсэн асуулт байна. Addressed. Oh, addressed. Not directly, extensively, but it is. Тэгэлгүй яах вэ? Энэ бол бас л айдас шүү дээ. Одоо When you do the short practice, you have айдсаа бас жодын тусламжтайгаар давж гарах уу гэсэн асуулт байсан юм шиг байна. is like dying and other people Тэгэхээр одоо attacking энэ me, айдсаа давж demons гарна гэдэг attacking чинь me, ерөөсөө бол ghost attacking me, одоо no more red чөтгөр people attacking me, шулмсаа all these сайх, things you just одоо сүнснээ overcome. сайх, өвхлээ So сайх attacking тэр means бүхэн л the орж байгаа юм ultimate л доо. attacking is the death, right? So that's Одоо why тэгэхээр одоо таны дайсан чинь үхэл гэж Yes. үзэж байгаа учраас л та үхлээ сайж байгаа. Тийм учраас түүнийгээ бас даван гарах ч гэсэн үүнд багтнаа. So that means not the emphasize directly talking about death too much, but it is essential point. Practice in the essential, how to say, the essential focus. Yeah. If I understand correct, church should us help to overcome our fears and learn fearlessness. However, I think it's the other way. We overcome ignorance, or we have knowing, and from knowing comes fearlessness. But is it the other way around? We learn fearlessness and then comes knowing. За ингээд миний ойлгосноор энэ айдсаасаа сална гэдэг бол одоо So we training to be мунхгаас сална гэсэн үг юм аа. We learn to be fearlessness. За тэгэхээр бид одоо айдсгүй байхад суралцж байна. Бид нөө сурсан мэдснээ ашиглаад айдсгүй болж нөгөө тийшээгээ ингэж одоо энийг эргүүлээд үзэх юм бол бид сурсан мэдснээрээ бас айдсаасаа салж болох уу гэсэн асуултын хүн тавьж байна. Okay, Rafa. You may say. What should I try to interpret? Try to make clear. Yeah, because you talked about fearlessness. Yes. And then through the fearlessness, you achieve. He's saying you achieve. Then you go beyond the ignorance. But he's saying it's not the other way around. Maybe you overcome your ignorance. And by that, then you have no fear anymore. Одоо жодын дадлахаар бид айдсаасаа салаад мунхгаас сална. Тэгвэл бид мунхгаас салчих юм бол айдсаасаа салах юм биш үү? Ер нь бол нөгөө тийш юм биш үү гэсэн л асуулт юм байна. And you become fearless. But how you that is what we focus in. But how you do it is За ингээд айдсгүй болох бидний зорилго we teach in the энэ жодын дадлахын зорилго нь айдсгүй болох. Гэхдээ яаж вэ гэдэг нь the eliminating ignorance. Яаж вэ гэдэг. Not just ignorance, no more. Яаж вэ гэхээр ignorance things. We not focus on this, but we focusing on this overcoming four maras. Тэгэхээр энэ мөнхгийг яаж арилгах юм бэ гэвэл бид дөрвөн төрлийн мараг you develop this wisdom одоо ялж гарна гэсэн үг. Eliminating this ignorance. За энэ дөрвөн төрлийн мара бол одоо бидний Thank you. Дөрвөн төрлийн одоо good question. Нисванс гэсэн үг. Үхлийн эзний мара, өргөмжлөлийн мара, энэ төр гэдэг ийм дөрвөн төрлийн марагаас бид салах юм а. Энэ бол одоо сэтгэлийн шулмсын аймаг, шулмсын дөрвөн аймаг гэж байдаг. Then you have a reason behind, why I'm scared of speaking. За тэгэхээр одоо бидний айдсын judging or цаана ямар нэгэн шалтгаан яагаад байж байгаа юм. So there's a lot of wisdom teachings that define courageousness as having the fear. Тэгэхээр энэ хүний асуулт бол ингэж байна. Одоо олон ийм мэрэгэн ухааны олон улсын энэ мэрэгэн ардуудын ухаанд
and to not айдсаа worry даван about гарах fear, тийм аргуудыг and to заасан байдаг. instead of focusing on getting rid of fear, focusing on having the fear and acting anyway. Тэгэхээр одоо айдсыг давж гарна гэж бол байхгүй. Харин ч айдсыг ашиглах хэрэгтэй гэсэн тийм сургаал байдаг гэж энэ хүн хэлж fear is байна. unavoidable, so don't worry about no fear. And instead, you learn how to deal with your fear. Тэгэхээр айдсаа сална гэж нэгэнт байхгүй юм чинь айдстайгаа яаж зохицох вэ гэдэг талаар сургадаг гэж энэ хүн хэлсэн. Not incorrect. За энэ бол одоо яг буруу биш юм. Тэгэхдээ fear is unavoidable means somebody not training like good way. It is unavoidable. So then temporary solution is you say how to deal with this. But Jude is go much more advanced. Харин чод бол how you илүү гүнзгий яг үндэс рүү нь but also Jude have also have process not from beginning bam. За тэгэхээр одоо энэ бол тодорхой хэмжээний үйл явцын эцэст slowly introduce you how to overcome the fear. Тэгэхээр энэ айдсаа даван гарах юм одоо шат тодорхой юм төвшнүүд байж болох юм. Чод бол одоо хамгийн гүнзгий төвшин юм аа л гэж ойлгоход болно. Is the practice of chod useful in the Bible? За чодын дадлага энэ зууртын үед тустай юу гэсэн асуулт байна. Зууртын үед тустай юу? That means за ингээд тэгэлгүй яах вэ? Чодыг сайн дадуулсан хүн no fear of death. Зууртын үед instead you have зууртын үед орохоос өмнө үхлээс айхаа айцгүй юм шүү дээ. Because you are like child. Зууртад төрснийхөө дараа very fair place. Одоо зууртын үед бол одоо амьтад зууртын амьтад бол одоо хүүхдийн дүртэй байдаг. Зулцганы дүртэй байдаг. Хүүхэд бол юмнаас амархан айдаг. Тэгэхээр жодыг сайн дадуулж исэн хүн бол зууртын үед айхгүй байх болцоотой. So гэгэнгийн үзэгдэхийн цагт бид түүнийг өөрсөндөө ямар нэгэн муу юм хийнэ гэсэн айдас бидэнд байгаа учраас бид гэгэрч одоо гэгэнгийн ихтэйгээ учирч чаддаг. My identity, everything gone. За ингээ зууртын үед бидний нэр бидний өөрсдийгөө гэж таньж байгаа бүхэн арилж алга болдог учраас no idea what going to happen. Зарим хүмүүс have superficial ideas. Одоо өгсөн гэдгээ мэдгүй өөрийгөө тэр чигээрээ байж байгаа юм шиг санаад байдаг. Then I need some money, so I put a corn in my mouth. Many people have superficial ideas, but the Jod show you the most deep. So that's why you are saying all these things is not true. Бидний одоо энэ болж байна гэж бодоод байгаа энэ бүхэн төөрөгдөл юм аа. Greatest opportunity to гэж бид ухаарч энэ юмыг буруу ойлгоод байгаа тэр мунх сэтгэлийнхаа үндсийг тасалснаар ego self but зууртад бид айх айцаа даван гарч одоо ингэж жинхэнэ өөрийгөө олоход энэ төөрөгдлийн бий биш. Жинхэнэ өөрийнхөө үнэн нүүр царайг олж харахад бол хамаагүй илүү ач холбогдолтой. Чодын дадлагыг амьд ахуйдаа дадуулж исэн хүн зууртад өөрийн үнэн нүүр царайг танихад амархан болно. I heard of this and I read this. I understand intellectually. That helps, but it's бид оюун санаагаараа ингээд за тэгдэг ингээд тийм юм тустай ийм юм тустай гэж хичнээн ойлгоод тэр нь яг өчүүхэн like that become like that you have to be master. Яг жодын дадлагыг дадуулж исэн шиг тийм их төсийг бидэнд хүргэж чадахгүй. Somebody online wants to know
it's often recommended to do church practice in scary places like cemeteries. But in Europe and USA, usually the cemeteries are very peaceful, but nice places even. Yes. Asking if you have any recommendations. Yes, firstly, church practice scary places means is not for beginners. When you have a little bit advanced, that time you meant to be doing that. Okay. First is not that. First, a safe place, physically safe place. You just train in your mind first. Okay. And then process, and then when you have hard confidence, that time you challenge in yourself. You challenge yourself is part of your training. But when we say cemetery, these things as different cultures, different concept, people have work different way. This is come from Tibet. So Tibet cemetery means all dead people cut and on one stone. Millions of people cut one stone, and then they culturally believe all the spirit dead people there. And also many people say they seen night time and bone skeleton. How do you go? Skeleton. Okay. People go in there, everything, and many concepts around. That's why for them is the most scared place. So that's why if you are ready, go there and challenge. За тэгээд ингээд та өөрийгөө бэлэн боллоо гэж бодсон үедээ одоо тэр хүмүүсийн энэ ам хэлээр дамжиж ирсэн гүдэлтэй тэнд тийм арга яс явдаг ийм сүнс үзэгдэг гэсэн тийм газруудаар өөрийгөө сойрох маягаар дадлага хийж за тэгээд одоо та түүнд бэлэн биш бол эхлээд заавал тэгээд дадуулсан. Just like you fishing for fun. You know, people энэ орчин цагийн бидний энэ зав чөлөөгүй энэ одоо амьдралын төлөө зүтгэсэн ийм амьдралын дунд бид бол жодын дадлагыг бол баргалж зүгээр нэг сонирхол маягаар хүмүүс болдуу хийх юм да. So you have to whatever scary things you have to challenge yourself that one. Гэхдээ энэ заавал тийм одоо оршуулгын газар байх шаардлагагүй шүү дээ. Таны айдаг зүйл юу вэ? Түүгээрээ та өөрийгөө сорж бас болно. Thank you. Fear is a force that stops a lot of people from harming themselves, from death, from danger. If you become fearless, what за айдас заримдаа ингээд хүмүүсийг янз янзын одоо бэрхшээлээс даван гарахад хүмүүст туслах нь байдаг. Хэрвээ та ямар ч айдасгүй болчих юм бол Yes, that's true. Айдас хүнд заримдаа туслах тохиол байдаг шүү дээ. Jod is a purpose of overcome fear. За жодын дадлага бол одоо айдсаа даван гарч аимшиггүй төрөх тэр арга юм. You need it. Тэгэхээр танд аимшиггүй тийм байдал танд not fearless with ignorance. Тэгэхээр fearless with wisdom. Okay. Мунхгасаа салаагүй мунхга хадгалсан чигээрээ what you don't know what is dangerous and everything. Эсвэл more likely it's very dangerous but you just don't know or don't care or probably don't know otherwise that definitely care. Одоо энэ би айцгүй хүн гээд аюул руу гүгээд орохыг мунхаг гэсэн яг. Even the short practice for beginners we not recommended that тийм учраас жодын дадлагыг эхлэн сурагчдад бид аимшигтай газруудаар явж дадлага хий гэж зөвлөдөггүй. You know, so that means training with wisdom. So за ингээд жодын дадлагыг одоо бэлгүүнтэйгээр хийх мунхаг сэтгэлээр аимшиггүй би аимшиггүй хүн гэж зүтгэх бол шал өөр асуудал. We don't know how much financial security we need. That's why we don't know how long we live.
Maybe you have only 7 days За to ингээд live. жишээлх юм бол бид одоо санхүүгийн хувьд We бидэнд think 100 years live and санхүүгийн try асуудалд to орохгүй байхад хэдий хэрийн мөнгө finance and хэрэгтэй вэ everything гэдгийг хэд ч хэлж мэдэхгүй шүү security, дээ. yeah? Та Because we хэд don't хүртэл know. наслахаа That's мэдэхгүй one ээжиж танд хэр But- мөнгө хэрэгтэйг та яаж мэдчихэж байгаа. The Jod shows what is really you need scare. Тэгэхээр одоо What you don't need scare. жодын дадлагаар They бол teach you яг this wisdom. танд айгаад So that's байгаа юм why чи юу юм? You develop the Тэрийг fearlessness яаж with зогсоох вэ? wisdom, not ignorance. Яаж айдсаасаа салахын гэдгийг одоо сургадаг юм аа. There is a person online, Rinpoche, Yeah. Asking Rinpoche, if in Europe or in the US, the cemetery are so peaceful, which place then За Европ юм уу should одоо they Америкийн go оршуулгын газрууд feel маш fear, юм not амгалантай frightening их places? гоё айдас төрүүлэн биш байдаг шүү дээ. This is Тэнд difficult одоо to тэнд answer одоо for me дадлагыг because ашигтай мүү гэсэн асуулт байна. the fortunate places individualism is not for everybody. За ингээд аимшигтай газар гэдэг бол одоо хүн болгонд It's аимшигтай not байхаас recommended if шүү you дээ. go, okay, somebody Ukraine and that Russian doing the war, middle of this За fighting ингээд одоо battle. Украин юм уу Оросууд юм уу яг энэ Nobody дайны recommend you талбарт go яваад there, очих юм even бол your practitioners. Okay? Why? жодын Because that's physical dangerous. Physical dangerous жодын is дадлага хийж should байгаа not хүмүүсийн хувьд recommended you go physical dangerous. за ингээд жодын дадлага хийж байгаа хүмүүсийн хувьд аимшигтай газар гэдэг одоо тийм дайм болж байгаа газар дадлага хий гэж зөвлөхгүй. And then you Яагаад think it's гэвэл энэ dangerous, бие and then you махбодын scared, хувьд then танд you going аюултай. to sick from this and you Ер нь become бол яг crazy or өөрийн эрүүл can be мэнд anything бие happen. амь насанд аюултай тийм Because газараар mind явсны created the world. хэрэггүй. Зүгээр Huh? So that's why өөрийнхөө those things айдас and одоо should айдаг юм teaching you юмар what is- өөрийгөө what ингэж is сорж үзээ you гэж should байгаа scared болохоос or биш what is таныг you- аюулд what is өөрийгөө you оруулаа ready гэж to, хэлж what байгаа is юм not биш. ready. So the physical dangerous place, nobody recommend. Тэгэхээр Include энэ church. яг бие мах Okay. амь насанд чин But I would хорлолтой say тийм газар you are the одоо осолтой most тийм the газруудад ultimate дадлага хий гэж зөвлөдөг багш нэгч байхгүй. Тэр бол the одоо state дадлага биш шүү. and no fear of death, but also longing for death. За ингээд Maybe then you can үхлээс recommend. айхгүй байх нэг хэрэг. Otherwise, no. Үхэл хүрээ дээрээс So, хүрээ that's дээрээс why I үхлийг think хүсэх бол шал You өөр have to хэрэг think шүү дээ. about where Үхлийг is хүсээд the байгаа хүн most үхлээс айхгүй scary байгаа хүн хоёр places. өөр юм аа. You know, like Би mentally. үхлийг хүсэж байна гэдэг чинь би үхлээс айхгүй know, the байна гэсэн үг биш culturally. байхгүй юу? Yeah, so За аимшигын кино ч гэсэн үзсэн болох шүү дээ одоо. there's some people just scared, even just dark. Yeah, За зүгээр зарим хүн бол зүгээр Just dark, харанхуй өрөөнөөс л then ихэд it's айдаг scared. үстэй. Харанхууд Because гадаа just явахаас л annoying. айдаг үст. so Харанхуугаас айх anything чинь like бас л this, айдаг you шүү have to дээ. imagine what is the most I usually scared of. За тэгэхээр одоо намайг үнэхээр ингэж Scared of one үнэхээр means айлгдаг also зүйл юу байна something гэдгийг happened, та you know, өөрөө like бодож ghost or болох something. This, тийм хэрэгтэй. but it's not like a dangerous place, you know, like a Тэрнээс very биш big cliff өөрийнхөө амь or насанд not осол talking about учруулж болох physically тийм dangerous. аим It's something тийм mentally you аюултай scared of. газарт одоо дадлах хийнэ This би гэдээ очорой areas. гэж бол хэлээгүй So it's, I шүү. can't recommend it because individualism. Individuals have to know what is scary for you. Тэ. Yeah. Энэ бол хувь хүн болгоны хувьд өөр айдаг юм нь өөр байгаа учраас энэ өөрийнхөө айдаг зүйлийг олоорой л гэж зөвлөё. Rinpoche, looks like we don't have questions. If you Okay. allow me to request you, if you could share a little bit about your path on Chud, За ингээд одоо because асуулт байхгүй you are байгаа. very Тийм known учраас as the энэ Kalachakra path. энэ хүн одоо юм Vajramasra, хүсэл тавьж ин та but, we өөрийнхөө know that you урдын одоо practice жодын Chud in дадлага different lineages. өөрийнхөө If you could туршлагаас share a little bit хуваалцаач about ээ your гэсэн. path. Yeah, so I received a chod from Kagyupa. За би ингээ Lama гарч first, идвагийн урсгалаас and then урсгалын I ламаас ингээ жодын амшигыг practiced, анх урчижсэн. like retreat first За тэгээд myself ингээд бясалгал бүтээл суусан. inside Yakdang, frozen За. Yakdang За room. ингээд хөлдөөсөн одоо сарлагын Okay. аргал
So we have instead we have frozen yakdang rooms because we have За only ингээд одоо that аргалаар time ингээд we have only хөлдөөсөн tent. сарлагын аргалыг өрөөд ингээд So then өрөө if I шиг want to болгочихсон. retreat or something Тийм adventure, өрөөнд дотор биднээс дадлах хийсэн юм аа. then the best solution we make yakdang frozen and then the fresh together like cement. The frozen one is like rock, and then the other one is like cement. Then we use like this, and then За ингээд байрлах шиг хашаа шиг ингэж босгож жогоод би ингээд and I go also тийм by байран дотор myself. би бүтээл We say we хийсэн юм аа. have to go like 108 like what water come from, where is the water source come from. So because thus we culturally believe is Nagas there, and it's not only Nagas but also there's unseen beings. So you go the unseen beings places and then you offer your body and everything, you know. За So ингээд that's the бас challenges. So одоо then ус I went to this 108 108 булаг by ус myself. шанд тийм газруудаар бид явж And then дадуулж I ирсэн. Ягаад гэвэл тэнд also лус байгаа гэж бид лусаар зогсохгүй бид одоо нүдэнд үл үзэгдэх амьтад бие гэж үздэг учраас тэд тийм газруудаар явж бие өргөл дөрвөх дадлгуудыг хийж ингэж явсан. Yeah, so then I received Jonang. За тэгээд дараа нь Jonang-гийн as well. дамжилгаар But mainly I Жодын did авшиг this хүртсэн. practice. So Jod practice is very interesting. Жодын дадлага бол маш сонирхолтой дадлага. And it's not exactly every day everybody practices Buddhism, study Өдөр Buddhism. болгон хүн болгон Way, but it's not дадуулаад байдаг exactly тийм the зүйл бол биш. And more fast and more effective. That's why I interested to teach this. Гэхдээ энэ бол одоо маш And I ашигтай. also interested to write this. So this year амжилт авчирч болох I дадлага have учраас би surgery and I have to meant to be rest, but I wrote this job during тийм that my учраас rest. би одоо энэ жодын дадлагад их дуртай. Because I read many jod practices. За ингээд жодын нэлээд хэдэн дадлага би. За би бол хэдэн дадлага би одоо бичсэн байгаа. So for other people богино дадлага is not very дэлгэрэнгүй not дадлага 100% clear for everybody. За ингээд зарим very smart ones of ер нь бол clear, хүн but болгон ойлгоход амаргүй it's шүү дээ. not Тийм учраас clear зарим for хүн everybody. тодорхойгүй Little bit учраас confusing би sometimes. арай жоохон Many тодорхой types of болгож jod inside, арай practice богино different things. арай уурт So this time I гэрчлэнгийн wrote ингээд янз jod бүрээр бичсэн. is clear for everybody. За ингээд Anybody миний хамгийн сүүлд clear, бичсэн дадлага and одоо then they have англиас өөр хэл дээр байхгүй the байгаа. За consistent тэр also дадлага бол ordered одоо very хүн болгонд nicely. илүү ойлгомжтой болов So уу гэж that's би why бодож байна. I interested in jod practice. Yeah, I also interested in jod practice because when in my childhood, my mother tell me stories. Her brothers Багада went би to jod ээжээсээ practices and одоо everywhere. ээжийнхээ ах нарын What тухай happened түүхийг and you know их many түүх things, үлгэр very домог interesting сонсдог things. байсан. Maybe I can Маш share. сонин түүх сонсдог байсан. Тэрнээс бас During the шалтгаалаад би teaching. жодыг их сонирхдаг болсон юм аа. Today we are on the time, I think. So maybe we За leave ингээд here. өнөөдрийн бидний цаг үгээр төгсөж байх шиг байна. The Kalachagra practice and jod practice, they are not contradict. They Цагийн just хүртний дадлага, complement each жодын other. дадлага зэрэг нь бол хоорондоо So хизээж that's why. зөрчилдөхгүй. Та аль альнийг нь хийж болно. Thank you, Rinpoche, for this teaching. So if you are online following us, if you want to join still the empowerment tomorrow, it may be possible for you to register and get the link За still in ингээд time. маргааш одоо авшгаа But we хүртэхэд would та suggest бүхэн that you do that as бэлэн soon as үү? possible so that you can access Тэгээд in time. хожигдохгүй Zoom-дээр орцгоогоод Rinpoche, Zoom-ийн чатан дээрээс doesn't bestow номоо the авч children олж porn авч very чадаагүй often. хүмүүс чатан So, дээрээс just өнөөдрийнх шиг leave өнөөдөр this бас as a номоо note, as a reference. шеэрлсэн. If you want Тэгээд to take жодын this дадлагынхаа ном opportunity. авшгийнхаа номыг татаж аваарай. So tomorrow morning we are going to prepare for the empowerment. There is a За practice өнөө session шүн with the divine одоо leader. авшгийн ихний хэсэг Vajrasattva базар practice садын focus to ариусгал prepare the явагдана. internal Тэр нь бол conditions Монголд for бол receiving өглөө. the empowerment. So this will be in Europe 7 a.m.
And after that, we Өдрийн have нэг the цаг. empowerment. Өдрийн 1:30 юм On the байна. Learning Center, you can make the download of the empowerment text. За тэгээд ингээд Take a look on одоо the сургалтын headings төвөөс so that you know the номнуудаа олж авч structure of the чадаагүй text, байгаа хүмүүс and you can Zoom-ийн follow чатан better дээрээс tomorrow. авнаа. Тэгэх So now to боломжтой. conclude, I invite we recite together the Rime dedication. За ингээд Риме зориулга For өрөөлөөр us here in төгсгөө. Kalapa is the next prayer. If you are a translator, if you don't have the Rime dedications, now you can recite the another one also. Хоёр чуулганы хураан үйлдсэн миний энэхүү сайн үйлсийн шимээр хамаг амтан өөхөх дөрөх өтлөх өвдхийн зовлонгоор тасралтгүй инэлсэн сансрын хүлээснээс By all these чөлөөлөгдөх virtuous болтугай. deeds of Хуурмаг accumulated merit, төөрөгдлийн may дайсныг all дарж beings be төгс rescued гэгэрсэн from the бурхны ocean of удагт хүрэх samsara, болтугай. where Миний the tide саяын of үйлдсэн aging, сайн sickness, буйны and үрээр death is хамаг амтан violently active. хорвогийн утгагүй May this бодлыг merit нэн help дээр all ойрхож beings attain Buddhahood ойчирч and төлөгний be утар victorious of төгөлдөр all the замыг enemies of бүтээж deceptive бурхны хоёр aspirations. лагшин болох By the болтугай. goodness of what you have Өнгөрсөн just одоо done, ирээдүйд may all хураасан beings алив сайн complete the буян бүхнээ accumulation of их merit and болсон wisdom 6 зүйл and амтны gain the тусад true төгс sacred гэгэрлийн bodies. үйлсэд зориулъя. Whatever roots of Баатар virtue have манзуу been шиг хэрхэн accumulated тольсон now or саманд throughout the бадраач free times, түүнчлэн I өрөөсөн dedicate them агуу here so тэднийг that all үлгэрлэн mother-like дуурайж ариун beings буйна met in өрөнд perfect and бүрэн complete зориулъя. Buddhahood. Алс хойдын Just like the насандаач exalted ачид ones, багшаасан Manjushri and бүү Samantha хагас Bhaddha болтугай. practice. Ариун Like номыг Zen, I судлахыгээ rejoice in all the бяцлахын virtues жаргалаас still to алгасарч come бүү and холдох fully болтугай. dedicate them as well. Гэгэрлийн газруудыг In огоод future lives, гүйцээснээр may never очир be нарийн separate from хутагт a glorious өвтөр woman. түргэн хүрэх May never болтугай. be separate from the Огторгын joy of хизээ practicing the хүртэл оршин precious тэр Dharma. хүртэл бие May оршоод accomplish all the олонний зовлон enlightenment арилгах levels and болтугай. paths and attain the Амтны зовлон Buddhahood of өөртөө аваад Vajradhara. амар As амгалан long as бусдад space өгөх remains, болтугай. as long as beings Огоорлын exist, дээдэрдний may сэтгэл remain төрөөгийн spell нэгэнд нь vessels төрөх until they болтугай. reach Buddhahood. Төрсөн нэгэнд нь May the precious стереотож улам Annunciation бүрөөдөн arise which аривдах has not yet болтугай. arisen, and Бодийн is that which дээдэрдний has already сэтгэл arisen, not төрөөгийн нэгэнд нь degenerate, төрөх mating болтугай. peace. Төрсөн May the нэгэнд нь precious ethical стереотож discipline улам arise бүрөөдөн which has аривдах not yet болтугай. arisen, and may Амтны that which зовлон has гангаах already гагцэм arisen, not амгалан бүхэн degenerate, гарахын mating орон peace. дээдийн May the намыг олох precious хийгээд bodhicitta хүндлэх алив rise сайн which has үйлс not өнөд yet удаан arisen, орших and may that болтугай. which has already arisen, not degenerate, Бурхны гурван mating peace. лагшны хүчээр May the номын precious нцагдашгүй V of үнний хүчээр emptiness хуургийн rise сал which has шуят not yet нэгдлийн хүчээр arisen, and may миний that энэ which өрөөл has биелэгдэх already болтугай. arisen, not Өглөө degenerate, наран mating тэнгэрт peace. мандах луга May the precious ялгуулсан Dhamma be бүхний дээдийн respected and сургаал remain this world, Бурхны the ариун only нууц тарны medicine and ёс cure for буман suffering, зүгтээ the дэлгэрэн source төгөг. of all happiness, the Шамблын хаад sacred байцаа Dhamma. дуанрын By the ивэлэр power of the three энэ bodies of the дэлхийд бид Buddhas, алтан the гэрнийг immutable авчирч truth of the Dhamma, номын олон the ахан power of the дүүс цөмөр inseparable union ариун of the сахил Sangha, авгаа may all баатарлын wish be сайн хувийг fulfilled. олох болтугай. Just like the morning sunrise in the sky, may these Угаас teachings of төөрөгдлийн the хэрүүгийн unsurpassable үнэн great номын secret of лагшин all the Buddhas хаяараа spread and үзэгдэх flourish гэгээнгэрлийн throughout this world. хэмжээшгүй гэсэн Through the profound нэгүсгүй болоо aspirations of билгүүний the шижир beloved тунгалаг kings of ухамсар Shambhala, төгс may ядмын дүүрээр manifest the glory үзэгдэж of the гөрөө second дүүхэр golden age in биднийгээ this world. May all энэрэн those Dhamma brothers and sisters come хамгаалах to enjoy ажаамуу the good fortune хоёр of our намын courage далаймет and огт түгээгч commitment. буйны садан Om ялсан бүгдийн Vasti. хийгээд эрхэт манзуу Dhammakaya шин Tooth инрэлт body, эцэдэд primordially гэгэрлийн strengthened бүх stains үйлсийн of шидэд elaboration, үзэгдэл эгнэшгүй inconceivable бэлхүүний treasure эрхэм of багш spontaneous уртнасалж clear удаан light, жаргах perfect болтугай. pristine awareness of Ариун wisdom and тангараг compassion, өргсөн үүс шиг appear ариун очирч completely as the чавнарыг body эрхэнд of the хурааж deity. Судалж Guru тарны Kalachakra, уянгат please номлол protect тэнгэрийн us. нүргэмэс сонсогдохыг Beatles friend, who is the газрыг true умдаалах Dhamma's ариуслын transmitting ocean хуурмат of nectar. боловсруулан The гэтлэгч compassionate blessings of Бурхны номын Manjushri and линхуан all the цэцэрлэг victors' үеийн children. үед It дэлгэрч байх manifests as a magical болтугай. display of enlightened activities. Beloved guide of incomparable wisdom, may you live a long and healthy life. And of the Samaya, Vice disciples gather like clouds. Rolling like thunder, the melodious sound of Sutra and Tantra ring out. And the ambrosial rain that ripens and liberates, moistens the earth. May the great Lord's garden of the Buddha's teachings flourish for all time. Та бүхэнд баярлалаа. Дараагийн Thank you. хэсэгтэр уулзъя. Very nice to everybody. See you. And also very nice to see new faces.